Hi guys. Би амталаг. За, hi guys. Яг одоо бол би гэртээ байна. Тэгээ өнөөдөр бол хамгийн сүүлийн өдөр, хичээлдээ явах хамгийн сүүлийн өдөр. Гэхдээ би одоо 5 дахь анги болохоор 5 дахь анги чинь бага ангид орно. Тэгээд манай сургуулиас 5 дахь ангийнхныг сүүлчийн өдөр ингээд цаанаасаа ингээд чөлөө олгоод, тэгээд би өнөөдөр 5 дахь өдөр ч гэсэн хичээлдээ явахгүй. Гэхдээ одоо өөр нь 7:53 болж байгаа болохоор би ч нойр хүрээд байна. Гэхдээ өнөөдөр 5 дахь өдөр болохоор манай анги хэдий 12 сарын 24-нд шинэ жилээ хийсэн ч гэсэн тэр шинэ жил жоохон удахгүй болсон болохоор дахиад өнөөдөр 5 дахь өдөр 3 цагаас хийнэ. Тэгээд одоо 3 цаг миний нойр аймар хүрээд байна. За, тэгээд одоо миний нойр хүрээд байгаа болохоор жоохон унтж байгаа. Юу нэг 10 10 10 12 гээд яа. Хоо 10 10 12 гээд уулз тэгээ хувцас. Тэгээд bye. За, би сэрснээс хойш одоо 10:43 болж байна. Тэгээд бичлэгээ хийчихсэн чинь манай ээж энд нэг хоол байна чигээс энийг идчихье гээд над руу бүр хоол шахаад, тэгээд би одоо тэр хоол нь идэж байна. Тэгээд энэ дээр хувцас бол миний өмсөх палааж байгаа. Би мэдээ шинэ жилдээ хөгжил өмд цамц өмсөх уу. Тэгээд юу яа би одоо нүүрээ будна. Тэгээд хувцас өмсөөд тэгээд үсээ янзлаа болоо. Уул нь үсээ ороё гэж бодсон чинь больчихлоо. Үсээ ороогүй. Юу тэгээд нүүрээ будахдаа би өөрөө ингээ өөрийнхөө нүүрийг нэг будаж үзнэ. Би угаас 30 будах байх. Гэтэ яг нь. Тэгээ бигээс энэ хоолыг идэх юм бүр мангар их хоол. За, тэгээс хоол идье. За. Юм идээ тэгээд жоохон юм үзчихлээ. Одоо л яг одоо 10:55 болж байна. Тэгээд би та нарт хэлсэн билүү хэлээгүй билүү ямар ч хэлсэн би 3-аас яг тэр газартаа очсон байх хэрэгтэй 3 гэхэд тэгээ би ингэж шийдсэн. Юу. Эхлээд 1:45 гэж аниутайгаа гэрээсээ гараад тэгээд сургууль дээр очиод нэг найзтайгаа хамт өөр нэг найзынхаа гэрийн үүдэнд өөр нэг хоёр найзтайгаа уулзаад тэгээд бид тав ингээ хамт ингээд таньдаа нөгөө яг болох газар руугаа явна. Тэгээд одоогоос нүүрээ будахдаа бэлдээд нүүрээ угаая, нүүр цэвэрлэе. Гэтэ эхлээд бигээс би засаад. Тэгээд би засчлаа. Тэгээ миний үс яагаад ингэ үзүүрний байгаа вэ гэвэл үсээ ороох гэж үзээд тэгсэн чинь үзүүрийг хачин болгоо хийцэн. Тэгээд одоогоос нүүрээ угаая. Би гэс нүүрээ угаач яаж тэгэхгүй бол уц руугаа ус цацчих гээд байна зөө. Тэгээд гэс нүүрээ угаачхаад болчих. Йоо, за нүүрээ угаачлаа. За, одоо тэгээд тосоо түрх. Аа, тосоо нэрээ түрх биш. Аа, түрх. Түрх. Аа, яа тэнэг юм бэ? Усаа гүйцэж шавхаагүй, тас нь устайгаа холилдоод тасархай болчихлоо. За, одоо нүүрээ будъя. Хатан ба манай ангийн хүүхэд харсан. Хөөе, наа чи ямар гоё хатандлаг юм бэ гэдгийгсэн. Тэгээ би гоё хатандлаг гэдэг нэрийг өгсөн. За. Тэгэхээр одоо яа.. Үсээ boy. Үсээ бол нэг юу 25% нь богоод тэгээд үлдсэн 75% нь задгай тавина. Аймар хувь мөвтэй тий. За, эхлээд самаа. За, хэдүүлээ одоо энд бууна. Яг За одоо палаж өмсье. Би бүр палааж өмсөн гэхэд баярлаад байна. За, би палааж өмсчлөө. Йоо, би аим сонин харагдаад байгаа. За, палааж өмсчлөө. Одоо та нар намайг харах уу? Одоо ийм урдуур ийм богинохон мөртлөө ард тал нь ийм урт газар шүргээд тэгээ урд тал нь ийм богинохон. Тэгээд миний үс яг ийм нийтэм. Би ихээ жоохон сонин харагдаад байна. Ард тал нь ийм урт. Ханцуун ийм торон ийм шигтгээтэй. Миний үс л аймар сонин харагдаад байгаа. Тэгээд миний палааж бол яг тийм иймэрхүү. Чолк аймар гүсрээ харагдаад байгаа. Тэгээд одоо гарахдаа бэлдсэн. Би одоо бүр би бэлэн. Тийм болохоор одоо яг тэр газартаа очичоод уулзъя. Тэгээд тэр бай. Чи өөрийнхөө ойлгооч чандаа. За, би ангийнхан манай болохоор юм ярьж чадахгүй байна. Бас тэгээд энэ хүрээд миний бичлэг маань өндөрлөж байна. За, тэгээд надтай хамт байсанд баярлалаа. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Bye.